Сүүлийн жилүүдэд бид нар хог хаягдлыг боловсруулах талаар нэлээдгүй судалгаа хийж байгаа. За энэ дундаа ахуйн цэвэрлэх байгууллагаас гарч байгаа лагийг бортоо олгон ашиглах, мөн шахмал төрш гаргаж авах юм судалгааг Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй техник туслалцааны одоо энэ төслөөр дамжуулан хийж байна. За бордоо болгосноор бол одоо байгаль дэлтэй хөрсөнд илүүд лагийг шууд хаяхгүй энэ уул уурхай нөхөн сэргээлт одоо энэ газар дэлхийг ухаж байгаа үед энэ газрын нөхөн сэргээлтэнд ашиглах юм боломж бол бүрдэж байгаа юм. Лагаас бордоо гаргаж авахдаа үртэс перлит за усгүйжүүлсэн лагийг тодорхой харьцаагаар хойлоод агаартай орчинд тогтмол хотголт болон чигийн орчинд бордоож болох буюу компостын процессыг явуулсан байгаа. За туршилтын үр дүнгээс харахад бол гаргаж авсан бордоо маань Монгол улсад мөрдөж байгаа MNS стандартад нийцгүүц органик болон азот фосфорын агуулга өндөртэй ийм чанартай сайн чанарын бордоо болсон байгаа. Лагийг боловсруулан гаргаж авсан бордоо нь ургамлын ургалтын тэр зэрэг нөлөөлтийг илрүүлэх зорилгоор бид лабораторийн болон талбай нөхцөл туршилт судалгааны ажлыг хийсэн. За энэ туршилтын үр дүнгээс харахад бордоо хэрэглэсэн ургамлын морфолог физиологийн үзүүлэлт нь бордоо хэрэглээгүй ургамлуудынхтай харьцуулахад илүү сайн байгааг илрүүллээ. Эн үр дүнг амьдрал дээр бодит амьдрал дээр нэвтрүүлж чадах юм бол лагаас гаргаж авсан бортоо маань хөрсийг сайжруулахаас гадна тэр байгаль орчинд тархаад байсан хүрээлэн буй орчны бохирдол, өнрийн бохирдол, нийгмийн эрүүл ахуйн нөхцөлийг ч гэсэн сайжруулах юм сайн талтай байгаа юм ач холбогдолтой. Цаашдаа ч гэсэн энэ ажил маань илүү өргөжиж илүү олон цэвэрлэг байгууллагууд лагийнхаа асуудлаа шийдвэрлэж жинхэнэ бодит амьдрал дээр одоо хэрэгжүүлж чадна гэдэгт бол бүрэн итгэлтэй байна.